Үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз Монголын мэдээ сувгаас бэлтгэн хөрөгдөг хуулийн цаг нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн зочноор улсын хурлын дарга Гомжуугийн Зандан Шатар оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баа сайн байна уу? Таа хүндэ ч гэсэн үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэн төвшүүлье. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногт улсын хурлын гишүүд бас тойрогтой ажиллаж шинээр батлсан хууль тогтоолын төслийн талаар танилцуулга мэдээлэл хийлээ. Таны хувьд бас Баян-Онгор аймагт ажиллаад ирсэн орон нутгийн иргэдийн зүгээс бас тавьж байгаа ямар асуудлууд байна? Энэ талаар яриа. Тэгвэр нь Оронго Баян-Онгор Төв аймаг гэдэг энэ үеийн хугацаанд Хинтэн аймаг гэдэг олон аймагуудад уулзч малчд иргэдтэй уулзч сануудлыг нь сонсч явж байгаа. Нэгэ суус явсан болгон бол бас сурамжтай байдаг. Хөдөө явж байгаа явцад бас хуулийн талаар иргэдийн мэдлэг мэдээлэл дутмаг байна. Сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажилтнууд энэ ди парламентыг танилцуулах үүргөгдсөн боловч ди парламентаар хууль сурталх ажил бас хангалтгүй байгаа юм байна гэж ойлгодог. Жишээлбэл одоо иргэдийн зүгээс маш их ийм буруу ойлголтой асуулт тодруулах гэж асууж байна л да. Жишээлбэл буруу ойлголтой ч байгаа тодруулж байгаа асуулт шүү дээ, тийм ээ. Жишээлбэл иргэд гадаадын иргэд 100 жилээр газар эзэмшиж ашиглах хууль байна. За энэ дээр үндэслээд одоо Монгол улсын бэлчээрийг бүгдийг нь хашаажуулаад эзэмшүүлээд гадаад иргэд эзэмшүүлээд ингэж байх болох гэж байна. Монгол улсын маш ширгэн их газрыг одоо бас 2.2 саягаарч гэнэ газрыг одоо гадаад иргэдэд эзэмшүүлсэн ашиглуулсан байна. Гэх мэтлээ асуултууд хамгийн их түгээмэл тавигдаж байна. Тэгэхээр 2013 онд гадаад иргэд хөрөнгө оруулагчид газрыг 60 жил дээр нэмэх 40 жилээр сунгаад ингэ 100 жил эзэмшиж ашиглаж болох гэм утгатай хуулийн залт байсан. Энэ хуулийн залт бол газрын хуулийн тусгагдаагүй учраас газрын хуулийн тусгагдах гад орчих юм буцаацсан учраас хэлцээгүй. Ерөөсөө амжилт хэрэгжсэн залт биш. Тэгтээ энийг улсын хурлаас бид нар одоо иргэдийнхээ дэмжлэгтэйгээр ард түмнийхээ иргэдийг амжилт аваад ди парламентаар хилцүүл саналын аваад 100 мянган иргэн дэмжсэн учраас хүчингүй болгож гасан. Тэгээ энэ одоо та болон ч үзүүлэл миний пэйж дээр байж байгаа л да. Би одоо их энэ оны 2 сарын 5-ны өдөр хөдөө явжсэн чинь хөдөө орон дахь Баянгор аймгийн Баянгоо хөвс сумын аймагт ажиллаа явжсэн чинь зас цудны үеэр ажиллаж явжсэн чинь нөгөө энэ санал маань гадаад иргэнд газрыг гадаад иргэнд газрыг 100 жилээр эзэмшүүлэх ашиглах тухай хуультыг хүчингү болох саналыг 100 мянган хүн дэмжиж тэгээ улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиараа 3 хоногийн дотор зарлан мэдээлэх ёстой. Би хөдөө орон нутгад ажиллажсэн учраас олон нийтэд мэдээлэх энэ 100 мянган санал хүрлээ. Энэ 100 мянган хүрсэн иргэдийн 100 мянган иргэдэд хариу өгөх ёстой байхгүй юу? Олон нийтэд мэдээлэл хэрэгслээ 100 мянган санал хүрлээ. Энэ хуулийн төслийг бид нар босруулж олонт газар санал авч хилцүүлнэ гэж мэдээлэх мэдэгдэх ёстой. Тэгээ энэний дагуу би хөдөө явжсэн учраас өөрөө пэйж хуудасаар фэйсбүүкээр энэ мэдээллийг хийсэн юм. За иргэд болчтой уулзаж явахад гадрыг 100 жилээр ашиглах эзэмшүүлэх хуулийг төсний талаар санаа зовж хэлцэж байна. Яг үнтэй холбоотойгоор иргэн Нямжуугийн Номын Эрдэнэ энэ оны 1-р сарын 22-ны өдөр гадрыг 100 жилээр эзэмших ашиглах тухай хуулийн төслийг хүчингү болгох цуцлах хуулийн төслийг санаачилж ди парламент захин парламентын одоо нийтийн өргөдлийн мэдээллийн систем байршуулсан. За нийтийн мэдээллийн өргөдлийн энэ захин системд Номын Эрдэнэ санаачилгыг өнөөдрийн байдлаар 100,117 иргэн дэмжсэн байна. Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хууль заасны дагуу иргэд хууль санаачилж түүний 100-аас дээш 1,000 иргэн дэмжсэн бол Улсын хурлын хамгийн газар хуулийн төслийг боловсруулж хилцүүлэгт бэлтгэх байнгын ороод чуулганаар хилцүүлэх ёстой. За энэ дэгийн дагуу энэ хуулийн дагуу Улсын хурлын хамгийн газартаа бид өглөө захимаар хуралдаж хуулийн төслийг боловсруулж одоо өөрөлдөв 100 жилээр газар эзэмшиглэх ашиглах тухай 2013 онд батлсан энэ хуулийн заалтыг хүчингү болгох цуцлах хуулийн төслийг санаачлан боловсруулад холбогдох байгууллагууд засгийн газраас санал авахар хөрвүүлэхэр шийдвэрлээ. За энэ шийдвэр одоо хаврын чуулганаар хэрэгжиж энэ хуулийн төслийг хэлсэн болно. За ингээд санал авсны үндсэндэр 4-р сард 3-р сар чуулга эхлээд энэ хуулийн төслийг хэлцээд 4-р сард
энэ хуулийн төслийг баталж өөрөөлөл Монгол улсын эрэг юу ямар ч хуулинд гадаадын иргэн 100 жилийн газар эзэмших ашиглах тухай заалт байхгүй осны үүгээр мэдгэж байна гэд би мэдгэдэлсэн баг. Тэр төрс ч гэсэн одоо байж байгаа тавс оруулчихлаа. За энийг бол бас нийт ард иргэдтэй бас хөрхэн зүйтэй явах гэж байна. Яг гэвэл энэ газар болгонд одоо манай бэлчээр бас яах нь газар нутгийн хүн яах вэ гэсэн хүмүүс их санаа зовж байна. Үнэхээр монголчууд бол эх оронч газар нутгтай хайртай ард юм. Ийм учраас энэ газар нутгийнхаа төлөө санаа зовж байгаа гадаадынхан бахан газар зээл авц юм шиг энэ асуудлыг бол хариулт өгөх зүйтэй. Түүгээр зөвсөхгүй улсын хурлаас газрын ашиг тогтмолын газрын олголтын асуудлаар нээлттэй сонсголт явуулахар төлөвлөж хэн шалах ажлууд хийгдэж байгаа. Мөрдийн шалах ажиллагаанууд хийгдэж байгаа. Одоо энэ хүрээнд ч гэсэн авилгатай тэмцэх газар бас маш олон газар одоо Сүхбаатар аймаг, аймгийн Улаангов, Сүмхэмчлэн, Өмнө Говь аймаг зарим сумын засаг дарганыг бас цагдаа хорж тэр гадаадын иргэдэд болон ер нь бусдад хууль бусаар давуу байдал олгож газар олгосон асуудлаар иж үрэн цогц хяналт шалгалт, мөрдийн шалах үйл ажиллагааг авилгатай тэмцэх газар явуулж байгаа юм байна. Энэ талаар бол холбогдох байгуулалт мэдгэдэг байна. Ийм учраас энэ Монгол улсын газар нутаг бол бас сөм газар ч гэсэн ард түмнийхээ мэдл төрийн хамгаалтанд байгаа. Түгээр зөксөхгүй энэ дэр хууль зүйн бүхэл бодлоо холбогдох газрууд хэн шалгалт ажил явуулж байгаа. За тэгээд түгээр зөксөхгүй одоо бош олон асуудал төрж байгаа л даа. Хилээр бахан юуан ороод ирсэн гинэ. Контейнер дүүрэн юуан ороод ирсэн бай. Тэр хайцсан бай гэж асууж байгаа шээ. Би одоо тагнуул ерхий газар цагдаагийнхаас асуулаа тэр худлаа мэдээлсэн. Тэрс худлаа мэдээлсэн. Хэн шалах бүх ажил явуулсан тэр худлаа мэдээлсэн. Тэр чи одоо нөгөө эрентгэнээр харж байгаа тэр төр чин маш олон хяналтын байгуул Улаанбаатараас бүр хөндөв болсон. Тодорхой гадрахын бүгдийн одоо хяналтын систем нөөцний хулгааны асуудал нь тэр чин дараа хяналтын систем ирс сайжирцсан. Тийм ямарч боломж байхгүй юм. Энэ худлаа мэдээлсэн гэж хууль хяналтын байгууллагуудаас мэдгдсэн. Гэхмэчлийн бас нэг төөрөгдүүлсэн худал мэдээлэл их явж байна. Тэгэхээр бас иргэд бас нийгмийн анхаарлыг хандуулсан энэ асуудлаар бас улсын хурлын засгийн газрын гишүүдээс тодруулах нь зөв хэрэг баг тий. А нөгөө талдаа яг амьдрал дээр тулгуж байгаа олон асуудал байгаа тий. Тухайлбал энэ одоо өвөл хаврын зудны асуудлаас болж олон иргэдийн амжиргаа буурсан байна тий. Энэ асуудлыг дээшлүүлэхийн тулд бас төрөл засаг маань ямар арга хэмжээ авж ийн бид нар одоо яах ёстой вэ гэдэг энэ асуултууд магадгүй олон байсан баг тий. Тэгэдэг нь нэгдүгээр үндэсний баялагын сангийн тухай хуулийн талаар хүмүүс их асууж байна. Хоёрдугаар одоо хамгийн гол нь энэ шинэ хоршоо чинээлэг малчин хөтөлбөрт яаж хамгатах вэ? Хизэнээс эхлэх вэ? Зээлээ авч эхэлье. Үлдвэр хоршоогоо байгуул вэ? Яах вэ? Ямар ч байсан санаачлах гэрчлээ. Нийгэм хөлөөд эхэлсэн байна үү гэдэг. За бид хоршиж хамтраад орон нутгаа өрх юм болон жижиг хоршооны үйлдвэрлэлийг хэрэгжүүлээ. Ажил эрхлэлтэд нэмэгдүүлээ. Гэсэн ийм санаачлагууд бол өдөөд бол эд олдож гэнэ гэж боргилж болохоор байна. Зуншлах сайхан болж гэнэ. Одоо өвөл хатуу болсон зум бол сайхан болж гэнэ. Энийн дагаад иргэдийн бас идэх санаачлах сэргсэн зээлийн асуудлаар асууж байна. Ер нь гэхдээ иргэд маань бас ер нь энэ болж төгөөд байгаа зүйлүүдийн талаар сэтгэлийн тодруулж яригдж гэнэ. Одоо ерөөс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ парламентын хяналт шалгалтын хууль гарч парламентын хяналт шалгалт үндсэн хуульчлагдж энэ бүх юм нээлттэй хэлтэд тулсанд талхаж байна. Одоо хариуцлагын асуудлыг бол энэ асар хөрөнгө хураагдж байгаа энэ төр гэдэг талаар бол мэдээл аваад энийг тодруулж байна. За дараа нь дээр нь бол одоо эрх мэдэл булаацалдсан докторгүй засаглал тогтолцооны гажуудлыг зассан явдал хүмүүс их талхлаа илэрхийлж байна. Засгийн газрын дундч бас одоо 1.4 жил байсан бол одоо доктортой боллоо. Доктортой болоод ирэхээр энэ хэл хавь авилгал хулгайг одоо зөргөттэй илчилж байна. Одоо системийн авилгал гэж байгаа энэ бүх шатанд байсан энэ авилгал бол одоо өнөөдөр нүүр хийх газаргүй болж байгааг иргэд талархаж байна. За мөн шүүхэн ил тод байдлын асуудлыг ярьж байна. Энттэй холбоотойгоор шүүх ерхий зөвлөл холбогдох байгууллагуудаа хамтраад улсын хурлын хууль зүйн байнгын орон дарга бүтээр шүүх байгуулах тухайд одоо шүүхийн хуульд бас өөрчлөлт оруулж байгаа. Нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. Тэр нь шүүхийн процессыг ил тод болгож байгаа. Ямар нотлох баримт өнтөлж яллах талыг эсвэл цагаатгах талыг баримтлж байгаа юм байдг нь арт хүмүүст тод болно.
Ингэснээр одоо шүүхт итгэ артмын итгэл сэрх өстой орд иргэч гэсэн одоо энэ хариуцлага тооцох нөхөгийг шахаж байгаа бол явдал маань одоо хариуга авах. Ийм зохиц өөрчлөлтүүд бол одоо ирэх чуулгуудаар хэлцгий. За тэгэхээр нэвтрүүлгийн дараа хэсэгт аяга энэ 7 хоногт яригдах гол хуйлуудын талаар мэдээлэл өгье гэж бодож байна. Өнгөрсөн 7 хоногт даргын зөвлөлийн уурлаар ямар ямар асуудлыг хилэлцэхээр оруулсан тий энэ талаар бас мэдээлэл өгнө. Энэ 7 хоногт бид нэр 22 хуулийн төслийг хэлцгээр төлөвлөж байна. За энэ төр бол малчны эрх зүйн байдлын тухай хууль, малчин өрхийн нэгц холбоо нэрх зүйн байдлын тухай хуулийн эхний хэлэлцүүлгийг хийх. За энэсээ гадна одоо хүүхдийн залуучууд нийслэхэд одоо Улаанбаатар төдийгүй Монгол улсын одоо өсрөнгөө хөгжлийн үндэс болсон мэдээллийн технологийн үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль. Энэ инновацийг дэмжсэн. Энэ хиймэл оюун ухаан, аж үйлдвэрийн 4-р хувьсгал буюу технологийн 4-р хувьсгалын эд зүйлийн интернет одоо ChatGPT-гээс хавлал одоо бидний энэ залуучуудын инновац стартапуудыг дэмжсэн. Энийг боожуулдаг, дэмждэг одоо виртуал орчинд бизнес ач хүнийгээ байгуулж болдог и компани, и citizen буюу иргэн шилэгэд олон асуудлыг хамсан юм. Зогц мэдээллийн технологи үйлдвэрийн тухай хуулийг хэлцэн. За мөн хот тосхны эрх зүйн байдлын тухай хуулийн эхний хэлцүүлгийг 20 минутын хот тосны үеэнд хэлцэж байна. Энэ хэлцүүлгүүд одоо ажлын хэсэг ажиллаж байна. Одоо бас хэлцгээр төлөвлөж байна. Одоо энэ татварын шинжилгээ, реформын асуудал, болгоны асуудлыг бол ажлын хэсгээс өргөн барьж энэ 7 хоногт одоо хэлцүүлэгт оруулах эхний хэлцүүлгүүдийг хийнэ. За мөн одоо үнтэй холбоотойгоор бод манайхан бол манайхаас бас энэ нийгмийн аж ахуйн нэгж ялгаалтын төрлийн тухай хууль, арван хамгааллын тухай хууль, одоо цэргийн бас зохиц хуулиуд болно. Цэргийн аль багчын тэтгэмжийн тухай хууль, инхийг сахиулах ажиллагааны тухай хууль, гихмчлэн хэлгчээс өргөн барьсан. Эрхлэгчээс өргөн барьсан хуулиуд байна. Цэргийн аль багчын тэтгэмжийн тухай хууль. За тэгэхээр эндээс би нэг зүйл тодруулж асуумаар байна. Одоо хэрэгжиж байгаа энэ хоршооны шинэ хоршоо чинээлэг марсан тэгээ энэ өрдөл хууль за мөн одоо таны та хэдийн өргөн барьсан нөө малчин хоршооны эрх зүйн байдлын тухай малчин өрхийн нэгдсэн холбооны тухай хууль за мөн тэмүүлэн гишүүн бас нэг хуулийн зүйл өргөн барьсан тэгээ эдгээр ингээд тус тустай байх ямар шаардлага байна эдгээр бас нийлүүлээд нэг хууль болгочиж болоогүй юм уу гэсэн ийм асуултыг бас иргэдэх олон тавиад байгаа л да энэ дээр та тайлбар хүм. Одоо ер нь бол энэ хууль нэг талаас зохицуул юм аа. Уламжлалт мал аж ахуйд уурын цолын өөрчлөлтөөс учруулсан сөргийн төлөөллийг бууруулах тухай бол нэг удаагийн шинж чанартай байв. Малчин өрхийн нэгдсэн холбооны тухай бол малчны эрх зүйн байдлын тухай бол байнгын хууль. За ингэснээрээ бол малчны тухай хууль бол одоо хэлж эхлэх байна. Хэлж эхлэх нь шийдэгцнээр энэ хоёр хуулийг хилцүүлээд уйлдуулад юм. Малчин өрхийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийг одоо эрдэмтэн судлаачид бараг 2 жил хилцэж малчтаар хилцүүлж нэлээ. Одоо хугацаанд болсон суур хөл болно гэж хэлдэг жаа. Ер нь бол бүр нэгдэлч хөдөлгөөнөөс өмнө ч гэсэн энэ арвтын систем гэж байсан. Сум гэдэг чинь сумын зэргийн зохион байгуулалт, арвт гэдэг чинь 10 гэрийн зохион байгуулалт гэж байлаа. Бас энэ маш үр дүнтэй. Ерөөсө одоогийн хоршоо нөхөрлийн суур болж исэн. Засаг захиргаа бас эдийн засгийн одоо анхдагч нэгж болж ингэж. Нэг малчин өрх бол эдийн засгийн нэгж болж чадахгүй байхгүй. Нийт малчдын 80% нь 500 үр толгомолт. 500 үр толгом бол эдийн засгийн нэгж болох одоо чадамжгүй. Жишээлбэл ноолуураа ганцглаад Улаанбаатар хот дээр зарах юм бол бензиний зардал дуусчин тань жишээлбэл тийм ээ. Энэ эдийн засгийн харилцаанд оролцох, зах зээлийн харилцаа, эдийн засгийн харилцаа, товар мөнгөний харилцаа гэдэг энэ харилцаанд оролцох юм нэгж болж чаддаг. 10 гэр болоод ирэх юм бол хуучин бол 10 гэрийн даргаыг төв шийдвэрлэх хүнийг сонгоно. 10 гэрийн даргаыг сонгоод 10 гэрийн дарга нар нь одоо сумын дарга, сумын төлөөлөгч нараас сонгодог юм төлөөллийн арчлын хэлбэрт 10 гэр ахалтдаг. Өөрөөр жалгын нэг тарсан, талын нэг тарсан малчин өрхөл үйл ажиллагааныхаа хувьд нэгдэж нэгтрэхгүйгээр ядаж 10 гэрийн зохион байгуулалт нарахгүйгээр одоо эдийн засгийн харилцаанд орох болцоо. Засаг дүрийн харилцаанд ч гэсэн өндөрлөлттэй. Нийт малчны 5% нь л мянгаас дээшлэх малт байгаа. Тэр үлдсэн 95% хувьд бол байнгын эрсдэлтэй байна. Ийм учраас мал аж ахуйд зохион байгуулалтын хувьд нь энэ малчтын үйлдвэрлэлийг дэмждэг, өөрсдийнх нь эрчгийг хамгаалдаг нэгдсэн холбоо байя л гэж байгаа. Тэр нь одоо
төрцөх дуугаар хүрчиж болж байна. Тэр нь одоо нийт малчдынхаа эрхшигин төлөө бас бизнесийн эрхшигин төлөө бас хов хүнийхэн төлөө бичээр хаа төлөө өөр өөртөө зохицуулт юм хэрэгс баггүй. Бүгд малчд бас 100% зөв болчихно зөв байгаа гэсэн үг биш. Энэ бол чи өөр өөртөө бас зохицуулт юм амьд организм бол. Жишээл хотлоо хажуудын тахим гэж үүдэг бизнесийн эрхшиг юм болдаг. Тэгэхээр 300 мянган малчин байна. 200 мянган малч өрх байна. Энэ хүмүүс баялаг бүтээгчд. Одоо ноолурууч нь бол одоо цагаан алт гэж ярьдаг чинь. Ноос ноолурч өөрө ургаад байгаа хөөхгүй. Ургадаг алт гэж байна шүү дээ. Тэгээд стратегийн бүтээгдэхүүн тооцдог. Жил болгон дургаал нөхөн төлжөд нөхөн сэргээдэг байлаг. Алт нүүрсөл ахиж урахгүй шүү дээ. Тийм учраас энэ нөхөн сэргээдэг баялгаа ийм баялаг бүтээж байгаа. Сүү цагаан хэдэ хүнсний үйлдвэрлэлийн бүх юм чинь малаач хот толбод. Тэгээд Монголын бэлчээр бол гайхамшигтай гэж одоо манай эрдэмтэн судлаачд ярьдаг. Яруусо тижсэн бол бэлчээр юм бол хоёрын махны найрлах шалганд. Одоо ингээд сүүний бүтцийг тэмээний сүүний бүтцийг Япон руу явж шинжилүүлж байна. Одоо хятадын ч юм уу арабын ч юм уу фермерийн тижээдэг тэмээний сүнээс одоо орц найрлах шалганд байх шиг. Тэгэхээр яг малчин өрхийн нэгдсэн холбооны тухай хуулийн хувьд бол бас энэ байгаа баялгаа үн цэнтэй болох энэ суурийг тавих гэдэг чинь тийм. За нөгөө талдаа яг энэ зохион байгуулалт орлох. Тийм. Тэмүүлэн дарын гишүүдийн өргөн барьсан хуулийн гол агуулга нь бас яг ийшэ чиглэж ийн үүл гэж хараад байгаа юм даа. Тэмүүлэн нарын гишүүдийнх нь бол хоршоо холбоор биш. Цэвэр малчны асуудлаар. Цэвэр одоо малчин хүний эрх үүрэг хариуцлагыг тодорхойлсон. Малчны тусдын субъектийн хувьд тодорхойлсон. Тэгээ малчнаа тодорхойлж ийж малчин өрхтөйгөө нэгдэх гэдэг юм л болохтой болчихж байгаа. Тэн дээр шийдэл одоо нийгмийн даатгалын шинтгэлийг нөхөн төлөвлөх асуудалч байт юм уу те. Өрөлдөнд асуудал нэг хүүхдийг нь сургалтын төлбөрийг төрөөс тахч байт юм уу. Ийм зөвсөлтэй тусгаж өгсөн. За тэгвэл та түрүү яриандаа дурдсан ашигтмалтмын одоо тусгай зөвшөөрлүүдтэй холбоотойгоор сонсгол зохион байгуулах талаар ярилаа тий. Яг энэ хяналт шалгалтын ажил хизээ дуусч хизээ яг сонсголоо хийх үү магадгүй энэ улсын хурлын сонгуул энэ чуулганыхаа хугацаанд амжих уугүй юу гэдэг асуудлаас сонирхч магадгүй. Тий ашигтмалтмын лиценз буюу одоо тусгай зөвшөөрлийн сонсголыг зайлшгүй хэвсэн юм лээ. Ерөөсөн маш их олгогдсон байна. Зарим талаар замбраагүй зарим талаас одоо хууль дүрм зөрчсөн байж болцгүй хэлбэрээр олгогдсон энэ бүх асуудлыг нэг шалгаж зэгсэхгүй болох болж байна. Яг тэгвэл иргэд одоо нэг маш их шаарч байна. Орон нутгийн одоо бодлог шандны их тахлахтай уулгол ус одоо молчтын бэлчээр эмзэг төгтөлцөөг алдагдуулна гэдэг ах төвшөр болгочтой. Нэг ялангуяа одоо говийн бүс нутгаар лицензтэй холбоотой маш их санал хомтол байдаг. Одоо энийхэн цаана бас тодорхойгүй байдлууд их байдаг. Энийг одоо ил тодруулах шаардлагатай. Жишээлбэл одоо хөдөө сумдууд нэг сумд одоо шил Эрдэнэ Монгол гэдэг нэг компани Баянгурын шинжил сумд энийг арт хэн байгаа юм байл гэж суудаг. Бид мэдэх хэрэгтэй гэж. Тэгэхээр үндсэн хуулинд иргэд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ хүрээнт бол байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй гэж заасан. Энэ мэдэх хэрэгийг хангах зайлшгүй шаардлагатай. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлтөөр орсон энэ залтууд ийм учраас энэ сүүлийн үед олгож байгаа лицензүүд ер нь өмнө олгосон лицензүүдийг ер нь хэн шалгаж энтер ашиглалтын аа буюу ашиглалтын лицензүүд орон нутгад өгөөчтэй юм уу? Дотор төлбөрөө төлдөг юм уу? Зөвхөн байгаль орчинд одоо нөлөөлөд дураатуулад байд юм уу? Үнэхээр үр ашигтай улс орнд хэрэгтэй төсөл бол яаж хэрэгжих вэ? Өргөөж яаж хэрэгжих гэсэн. Энэ тодорхой мэдээллүүдтэй бас орон нутгад өгдөг холбогдох компаниуд ч гэсэн энийг мэдээлдэг. Юм нийгмийн хариуцлагатай байх ёстой гэж энэ ажил өгч байгаа юм байна. Тийм учраас энийг бүгд нээлттэй болох шаардлагатай. Заавлаа. Үзэгчдээ Монголын мэдээ сувгаас бэлтгэн хөрөгдөг хуулийн цаг нэвтрүүлгийн шин дугаар та бүхэнд хүрэлээ. Манай өнөөдрийн зочноор улсын их хурлын дарга Гомжуугийн Зандан Шатар оролцлоо.